Давхар тоолох дээр бол бид хэлсэн анханасаа санал нэг байгаа. Сая нэгдсэн хуулийн ажлын хэсэгт бол сонгуулийн ерөнхий орон саналыг албан ёсоор хөргүүлсэн. Эндээ бид нар бичгээр хөргүүлсэн. Гараар давхар хяналтын тоолох хийх заалтыг хуулинд оруулж өгөх юм саналаа хөргүүлсэн. Одоо бид бол энэ 3 хуулийн төслийг авч үзсэн, саналаа өгсөн. Гурвууланд нь гараар хяналтын тоолго орсон байгаа. Сонгуулийн ерөнхий орон анх энэ нэгдсэн хуулийн ажлын хэсэгт орохдоо бол өгсөн саналуудын дотор гараар тоолъё гэдэг саналаа өгсөн. Энэ орцсон явж байгаа. Би нэг бүгдийн тоолох уу, 50% тоолох уу, 100% тоолох уу гэдгийг их хурл шийдээд. Бид нар бол 100% тоолоход бэлэн байна гэж байгаа. Хэрвээ 100% тоолох бол бид нар задлал тоолоход бэлэн байна. Энийг хуулиндаа оруулаад өгөөч, дараа нь сонгуулийн ерөнхий ороор нь дайрахгүй амар. Та нар ингэслээ тэгслээ гэд дайрахгүй амар. Та нар энийг намын бүлгүү зөвшөлдсөд оруулаад өгөөч л гэж гуйж байгаа.